улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийн судас урд хойд хөрш болон Ази Европыг холбосон баруун бусад хэвлэлийн 745 км автозам бүрэн ашиглалтанд орлоо. Инженер баруун бүсийн болон улс хоорондын транзит ачаа тээврийн эргэлт эрс нэмэгдэх боломж бүрдэж байна. Монгол улсын засгийн газар зам тээврийн хөгжлийн амнаас ойрын болон дунд хугацаанд олон улс хот хоорондын болон орон нутгийн чанартай автозамын сүлжээнд хатуу өвчлөлттэй автозамын сүлжээг улам өргөтгөхийг зорж байна. Энэ хүрээнд тээврийн салбарын олон улсын хамтын ажиллагааг үргэлжүүлж бүс нутгийн дэд бүтц тээврийн интеграц нэгдэн орох замаар дамжин өнгөрөх олон улсын тээврийг хөгжүүлэх шин сэргэлтийн бодлого зорилт хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотоос 1800-аас 2500 км алс хол баруун хязгаарын Ховд Баян Улгийн аймагуудад Орсын албаны улсын хилийн бамтаас Бүгд найрамд хатад ард улсын хилийн бомбтой холбогдох Азийн автозамыг бүрэн ашиглалтанд оруллаа. Төв Азийн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөр Циракийн 4A коридор үндэсний томоохон бүтээн байгуулалтын нэг болох 445.8 км босоо тэнхлэгийн энэ автозамыг Монгол улсын төсөв Бүгд найрамд хатад ард улсын засгийн газрын зээл Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламж олон үе шаттай хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр барьсан байна. Энэхүү AH4 гэдэг бидний нэрснээр баруун босоо коридор гэдэг энэ зам бол зөвхөн Монгол улсын төдийгүй энэ одоо бүс нутгийн одоо хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа. За энэ одоо тээврийн нийт одоо эрэлт хэрэгцээнд тулгуурласан томоохон одоо юм бүтээн байгуулалтын ажил байгаа. За энэ бүтээн байгуулалтын ажил маань хэдийгээр 2012 оноос үе шаттайгаар явсан ч гэсэн өнөөдөр ингээд дуусж байна. За энэ бүтээн байгуулалтын ажил маань улсын төсөв Азийн хөгжлийн банк Бүгд найрамд хятад ард улсын эгзийн банкны зээлийн хөрөнгөөр хийгдсэн. За энэ зам маань одоо Орос, Монгол, Хятад гурван улсын эдийн засгийн коридор гэсэн хөтөлбөрийн хүрээнд Ази Европыг холбосон ийм коридор байгаа. За энэ коридор маань урд талаас Хятад Пакистаны нийслэл Хонграф гэдэг бомбтоос ахгуулаад Шинжаан онгорын өрөмж, за Ховдын булганы бомб, за тэгээд Монгол улсын Ховд аймаг, Баян Улгийн аймгийн төв, за тэгээд энэ цагаан нуурын бомбтоор гараад Орсын холбооны урсын Новосибирск орж байгаа ийм одоо 4500 орчим километр ийм коридор байгаа. Тэгэхээр бид одоо Монгол улс бол газар зүйн байрлалын энэ давуу талаа ашиглаад Ази Европыг холбосон ийм одоо транзит коридорын бүтээн байгуулалтын ажил дуусж байгаа юм аа. Энэхүү коридор маань өөрөө ингээд бүрэн дууснараа бид бол одоо нөгөө бидний тавьжсэн энэ одоо транзит орн болох энэ тээврийн хөгжилд ихэхэн хувь нэмэр орно гэж үзэж байгаа. Яагаад гэвэл одоо томоохон үйлдвэрлэлийн бүс энэ одоо Шинжаан онгорын бүсд байж байна. За томоохон хэрэглэгч одоо Орсын холбооны улс за энүүгээр дамжаа чааша Европын холбооны улс гээд энэ одоо томоохон хэрэглэгчийг холбосон ийм коридор болно. За мөн энэ коридороо дагаад Монгол улсын эдийн засагт за үйлдвэр үйлчлэгээнүүд бас нэмэгдэх орон нутагт одоо түүхий хэдэ боловсруулж за энэ бүтээгдэхүүнээ олон улсын зах зээл дурагшаа хашаа гарах ийм одоо хялбар дүт замтай болж гэнэ гэсэн үг. За өнөөдөр бид нар бол автоэврийн харилцааны талаар дэлхийн 20-д улстай засгийн газар хоорондын хилцээр байгуулж бичиг солилцоод тээвэрлж явуулж байна. Монгол улсын тээвэрчид олон улсын болон бүс нутгийн тээвэрлэлтэнд оролцдог ийм боломжтой болсон. За энэ оны одоо энэ 9 сарын байдлаар гэхэд одоо Алтан Булаг бомбтоор гэхэд явуулж байгаа тээврийн 45 орчим хувь нь Монголын тээвэрчид гүйцэтгсэн байгаа. Тэгэхээр энэ коридороор ч гэсэн цаашаа энэ хоёр орны хөршийн тээвэрчдээс гадна бусад орны тээвэрчид за энэ дотроо одоо Монгол улсын тээвэрчид одоо бүс нутгийн тээвэрлэлтэнд оролцоод явах ийм одоо боломж бүрдэж байна гэж бид үзэж байгаа. Бусад тэнхлэгийн зам бол маш ач холбогдолтой. Энэ Оросын Сибирь энэ Новосибирскийг бол Хятадын Шинжааны уурын өрдө зас хоорондоо ингээ холбосон олон улсын зам ингээд ашиглалтанд орж байгаад маш их баяртай байна. Зам дагаад хөгжлөрнээ. Тэгээ манай энэ цагаан нуурын төвдөл бол цагаан нуурын шөлөт бүс байгаа. Ер нь цаашдаа бол энэ шөлөт бүс энэ замыг ашиглаад баруун бүстөө бол хөгжлөрнэ гэж ингээд үзэж байгаа. За урд нь наад зах нь гэхэд Улаанбаатараас гараад баруун аймагт руу явхад 7 хоног 10 хоног явах тохиолдол байсан тийм ээ. Энэ маань өөрөө бараа тээврийн эргэлт сайжрахаас эхлүүлээд ач холбогдлын орнотгийн эргэлт маань ч гэсэн одоо үзэж байна. Мөн одоо олон улсын тээврийн одоо компаниуд ч гэсэн бас талархлаа илэрхийлж байгаа. Их зэрэг маш олон талын ач холбогдлоо. Тийм учраас одоо энэ хүү зам маань эргээд Монгол улсын эдийн засгийг өргөж өгөх болтугай гэж ярив. Гурван улсыг холбосон Ази Европыг холбосон хамгийн бас дөт ийм коридор байгаа. За энэ 2016 оноос хойш хилцээр нь хийгдээд одоо ингээд хатуучтай замаар холбогдоно. Одоо коридор маань тээвэрлэлт явахад бол хоёр улстай
зөвсөлчдийн үндсэн дээр бол одоо ингээд ачаа тээвэр зорчигч мөн адил явхад одоо ер нь бэлэн болж байна. За манай улсын нутгтээгөр бол 745 орчим км дайра өнгөрчөө. За төв суурин 9 газраар 2 аймгийг дамжаад гээд ийм эдийн засгийн бас нэлээд ач холбогдолтой ийм коридор бас нэгдэж байгаа. Энэ коридор юм ач холбогдол бол мэдээж эдийн засаг энэ суурин газруудыг дайра өнгөрч байгаа учраас амьдралын чанар сайжрах, ачаа хэрэгэлтийг нэмэгдүүлэх манай улсын бас оролцоо өрсөлдөх чадвар гол нь нэмэгдэх ийм хамгийн том боломжтой юм ач холбогдолтой юм коридор юм байна. Монгол Алтай нуруу хадад туулаар хавчигдсан алдарт бодомч ботгоны хавчгийн хавцал, улаан даваа, цахирын хөтөл, хашаатын даваа, буратын даваагаар дайран өнгөрөх автозамын төвөгшлийн хамгийн өндөр зэрэгтэй Алтай өндөр уулын нэг хөтөн Сэрүүн Хахир бүс нутагт баригдсан энэ замын бүтээн байгуулалтын ажилд гадаа дотоодын гүйцэтгэгч зөвлөх компаниуд Монголын автозамчид гар бие оролцсон юм а. Энэ замын барилгын ажилд Монгол улсын автозамын төлөвлөлтийн стандартын 3 дугаар ангилал, Азийн автозамын техникийн 2 дугаар ангиллын автозамын шаардлагад нийцсэн орчин үеийн техникийн дэвшлиг нэвтрүүлжээ. Аз Европыг холбосон олон улсын транзит тээврийг хөгжүүлэхэд энэ зам онцгой ач холбогдолтой юм а. Төслийн хүрээнд 745.8 км замын дагуу 30-201 метр урттай нийт 1884.8 уртааш метр хүчтгэсэн төмөр бетон 33 гүүр хавцалдах хадны нуранг чулуунаас хамгаалах 1300 метр урт хамгаалалтын торон хаашлах хөрсний гусалтаас сэргийлсэн 1400 метр бетон ханыг манай улсын автозамын төвхөнд анхудаа барьж байгуулсан байна. Түүнчлэн шөнийн харанхуйд тээврийн хэрэгсний хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зорилгоор КТАЙ буюу гэрэлтүүлэгч бөмбөлгийг Баг Улаан Даваа Манхан чиглэлийн 103.3 км замын хучилтанд анхудаа ашиглажээ. Мөн Буратын даваанд цас борооноос үүсэх халтрага гулгаанаас сэргийлэх Ромбл наалтыг анхудаа автозамын хучилтанд хийсэн мөнх цэвдэгтэй хэсэгт 1300 метр уртад цэвдгээс хамгаалах термосифон хоолыг хучилтанд ор суйрлуулж цэвдгийг заасан хэрэгт барьж хадгалах шонгуудыг замын дагууд суйрлуулсан гэдгээрээ онцлогтой. Баруун босоо технологийн энэ замар манай улсын тээвэрчид олон улсад транзит тээврийн ачаа эргэлт нэмэгдэх зам дагуух сум суурин газруудын хөгжилд эерэг нөлөө үзүүлэх гээд эдийн засгийн үржүүлэгч нөлөө ихтэй юм аа.